Ари мэд хөрвөгдөгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн лагу гарагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Мэдээллийн товчхоныг хүлээвч үзнэ. Өнөөдөр озоны давхаргын хамгаалалт олон улсын өдрө тохиож байна. Маргааш маршал юу цэдэн багийн 99 насны ойлт байна. Аймгийн засаг дарга Цэнцүрэн замын дундаас нүхтэй хаяад хизээч авахгүй. Хөтөлбөрийн үндэсний нам Ус аймаг салбар хороогоо байгууллаа. Төрийн албан хаагчид сургалт нь ямрагдаж байна. Цахилгаан түгээх станц компани үйл ажиллагааны талаар аймгийн засаг дарга тайлбар хийж байна. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Жил бүрийн 9-р сарын 16-ны өдрийг озоны давхаргын хамгаалалт олон улсын өдөр болгон тэмдэглэдэг. Энэ жилийн энэ өдрийг та бидний нарны хит ягаан туйнаас хайрлан хамгаалж байгаа. Озоны давхаргаа хайрлан хамгаалын сэдвийн дор тэмдэглэн өнгөрүүлж байна. Жил бүрийн 9-р сарын 16-ны өдрийг озоны давхаргын хамгаалалт олон улсын өдөр болгон тэмдэглэдэг. Энэ өдрийг та бидний нарны хит ягаан туйнаас хайрлан хамгаалж байгаа. Озоны давхаргаа хайрлан хамгаалын сэдвийн дор тэмдэглэн өнгөрүүлж байна. Дэлхийн хэмжээнд өнгөрсөн 20 жилийн дотор озоны давхаргыг гэмтээдэг бодисыг гидрохолоор поторт нүүр төрөгч хэмээн боцорсойсон боловч энэ нь дэлхийн дулаалд ихээхэн нөлөөтэй хүлэмжийн хийг ихээр агуулдаг гэж. Тиймээс энэ бүтцийг дараагийн 20 жил өөр боцорсойлох цорьлох тавин ус бүр ажиллаж байна. Манай улс 1996 онд нэгдэн орсон бөгөөд гидрохолоор поторт нүүр төрөгчийн төрлийн бүтцийг хөргөж хөлдөгч кондишн зэрэгт хэрэглэхийг багасгах зорилгоор менежментийн төлөвлөгөө боловсруулан ажиллаж байгаа юм. Сонирхолч хэлэхэд озон нагаар мандалдах хүчил төрөгчийн 3 наадмын нэгдэл бүхий хамгийн жижиг хэсэг боловч нарны хортой хит ягаан туйнаас хамгаалагч бамба болдгоо. Озоны давхарх цаорснаар нарны хортой хит ягаан туяа дэлхийн гадаргад шууд тусч хүний дархлааны системийг доройтуулах, нүдэн цагаа унах, болор цайх, нүд сохрох, арьсны хорт тавдар үүсгэх, арьсыг эрт хөгшрөөх, экосистем алдагдах, ургамлын гарц буурах, давжарах зэрэг сөрөг үр дагавар бий болно. Тэгвэл озоны давхаргын хамгаалалтад иргэдэд оролцоо маш чухал бөгөөд озон задлагдах байдлыг агуулсан хөргөгч хөлдөгч, хөргөр эйр кондишн, хөргөх лангу зэрэг хөргөх тоногт хөрөмж худалт нь авахгүй байх хэрэгтэй юм. Дараагийн мэдээ хүргэе. Маргааш Монгол улсын улс төрийн нэр зүтгэлтэн хөтөлбөрийн баатар маршал Юмжагийн Цэдэн бал гэсний 99 насны төрсөн өдөр тохино. Энэхүү өдрийг Цэдэн бал судлын нэгтэмээс нэг өдрийн арга хэмжээг зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. Маргааш Монгол улсын төрөв 44 жил өдөртсөн юу Цэдэн балын 99 насны төрсөн өдөр тохино. Энэ өдрийг тохиолдуулан Цэдэн бал судлын нэгтэмийн дэргэдэх гал голомт хөдөлгөөнөөс олон талт арга хэмжээг зохион байгуулахар төлөвлөсөн байна. Юу Цэдэн бал судлын нэгтэмийн ерөнхийлөгчөөр түүнийхүү зориг ажиллаж байгаа бөгөөд бус байгууллагын түүхэн хов хүний намтар судлын асуудалд бодитогоор хандах, түүний түүхэн өргийг бодитогоор үнэлэх, улс орны 44 жилийн түүхэн өгчлөлд ямар үүрэгтэйгээр оролцож байсныг нь үнэн зөвөр ард түмэндээ дэлхийн нийтэд хүргэх зорилготойгоор ажиллаж байна. Цус нэгтэмийн дэргэдэх гал голомт хөдөлгөөнөөс маршал Цэдэн балын хөшөөнд цэцэг өргөн хүндэтгэл үзүүлэхээс гадна Цэдэн бал өнөөдөр маргааш гисэн хилцүүлгийг явуулах бөгөөд олон нийтийн хамрсан арга хэмжээнүүдийг хийх юм байна. Монгол улсын баатар, хөдөлмөрийн баатар маршал Юмжагийн Цэдэн балыг өсгөж төрүүлсэн давсан сумын хувьд онцлог өдөр байдаг. Энэ жилийн хувьд бол миний хувьд бас унган нутгтаа ажиллаж амьдрах юм үй тохиосон. Энэ үед даргын маань 99 насны ойн одоо тэмдэглэлт өдөр маргааш болж өнгөрөх гэж байна. За, юу Цэдэн бол академийн дэд тэргүүний хувьд, Юмжагийн Цэдэн балын гал голомт хөдөлгөөний тэргүүний хувьд би өөрийнхөө хүлээсэн үүргийн дагуу маргааш 10 цагаас 13 цагийн хооронд одоо аймгийн засгийн тамин газрын хурлын танхимд Юу Цэдэн бол өчигдөр өнөөдөр гэсэн хилцүүлэг ярилцлага явах гэж байна. Хилцүүлэг ярилцлагад нийслэл хотоос Юмжагийн Цэдэн бол академийн тэргүүн дэд ерөнхийлөгч түүхийн ухааны доктор Цин Нурын Жамбалсүрэн, өмгөөлөгч Монгол, за Балдрын комиссар Нанзад, за Балдрын дүү Юмжагийн Жавдсан гэсэн хүмүүс өргөцсөн байгаа. За, мөн залуу судлаач Болдэрдэн одоо Улаанбаатар хотод хүрэлцэн ирсэн байна. За, манай талаас бол аймгийн хурлын дарга, засаг дарга нар бол нээж үгээ хэлнэ. Дээрээс нь одоо Монгол Улсын соёлын гавь зүтгэлтэн яруу найрагч Билгийн Нор, за Ахмад яруу найрагч, за багш, судлаач, жалахын дилэг нар бас тус тустай илтгэл тавьж оролцсон аа. За, дээрээс нь бид бол энэ түүхэн өдөртөгч бол Монгол Улсын төлөө зүрх сэтгэлээ зориулж 44 жил чөмгөө дундуртал ажилласан хүн. За, тийм учраас одоо энэ улс орны төлөө бас хөгжлийн төлөө сэтгэл зовж яваа, зүтгэж яваа,
цаг заваа оюун ухаанаа зориулж байгаа улс төрийн намуудыг бас үйлч оролцуулж байна. Тэгэхээр одоо засаг барьж байгаа ардчилсан нам, Монгол Ардын Хувьсгалт нам, за мөн Ардын нам гэсэн ийм намууд бас тус тустай цэцэг өргөж ахмадууд нь оролцох бах. Бид нэр урилга тараасан намын дарга нарт бас урилга мэдээлэл хүргүүлсэн байгаа. За үдээс хойш 15 цагт бол Монгол Улсын Баатар Маршал Юмжагийн Цэдэн Балын 99 насны ой зориулсан хүндэтгэлийн арга хэмжээ Цэдэн Бал даргын талбайд болно. Хөдөлмөрчид, урилга авсан иргэд бас өргөнөөр оролцох байхаа гэж бид нар бодож байна. 100 дамжсан ч одоо нэр нь мөнхөд үлддэг тийм хүмүүс бол байдаг. Тэгэхээр маргааш манай Монголын хосгүй удирдахч улсын Баатар хөдөлмөрийн баатар Маршал Юмжагийн Цэдэн Бал даргын мэндэлсний 99 насны ой болох гэж байна. Тэгэхээр 99 гэдэг бол түүхэн зүтгэлтний үед их багтаа, цаашдаа бол 1999 жилийн бол бид тэмдэглэнэ. Тийм учраас даргын төрсөн нутагт нэрээ тэрхүү арга хэмжээнд оролцож байгаадаа би маш их баяртай байна. Цэдэн Бал судлалыг цаашид хөгжүүлж байгаа хүний хувьд бол Юмжагийн Цэдэн Бал даргын мэндэлсний 99 насны ойд бол маш их ач холбогдол өгч үүнд бол өндөр сэтгэлтэй оролцож байгаа. Та энэ одоо маш их баг хэлчих. Ямар сэтгэлтэй байна? Ер нь бол Сэтэн Бал даргын 44 жил нам төрийг удирдсан хүний талаар ярина гэдэг бол асар их хөцөөн. Тийм учраас тодорхой нэг сэдвийн хүрээлэн юм даа. Сэтэн Бал даргын улс төр юм бол Сэтэн Бал дарга эдийн засгийн бодлого тийм ээ. Илүүтэй нийтэд одоо судлагдаагүй шин түүхийг ярихыг хүсэж байна, бодож байна. Тийм учраас ер нь Сэтэн Балын эдийн засаг улс төрийн бодлогын сэдвээр ярих гэж бодож байгаа. Яг гэдэггүй тухайн нийгэм бол өөрөө төвлөрсөн төлөвлөгөөтэй эдийн засагтай байсан. Улс төрийн бодлого бол одоо авторитар социалист иглэм ерөнхийдөө ноёрхсон нийгэм байсан. Гисэн хэдэт Цэдэн Бал дарга улс орны айдус социализмын замаар төвлөрсөн төлөвлөгөөтэй эдийн засгийн үед ард түмний яз жаргалтай амьдруулж чадсан тэр өдөртөгч хүнийх нь арга барилын талаар ярил илүүтэй хүмүүст бас мэдээл болох болов уу гэж бодож байна. А намтар төвхийн талаар ярих бол одоо бараг бүгд мэдж байгаа намтар төвхийн талаар ярих. Тийм учраас Бал даргын шин одоо судлагтайгүй нин шин үеийн түүхийн талаар л ярихыг хүсэж байгаа. Хэдэн бал дарга гэхээр мэддэггүй хүн байхгүй. Түүний алдаргавь яг эгэлж эргэж сэтгэлдээ тийм бурхантай адилтх нь шүтэж явдгаа ярьж байсан юм аа. Хэдэн бал даргаийн одоо өдөр мэндэлсэн өдөр болж байгаад бас баярлж байна. Манай одоо төрийн жинхэнэ лидер манай улс аймгийн бахархал болсон гүн гэж боддог. Би өөрөө тийм учраас Цэдэн Бал даргын одоо тэр юунд мэдчилгээ хөргөж мар одоо тэр бүх юунд нь оролцсноо ахмад бид нэр үүдээр өдөрдөгчийн хувьд нь хэр зэрэг өдөрдөгч байв нэ. Оо энэ бол ёстой жинхэнэ төрийн харх хүн байсан. Жинхэнэ төрийн хүн байсан. Тийм учраас нөгөө баруун аймгийн жинхэнэ лидер одоо жинхэнэ жинхэнэ гэж юу яадив 24 насндаа одоо төрийн ажил хийж бүр төрийн сайд бол тэргүүн болсон тийм одоо гавьята тийм бидний жинхэнэ тагт шүтдэг хүн л энэ гэж би боддог. 66 онд 80 онд ирсэн байх шээ тийм ээ тэр үед нь уулзаж би бас хамт зүрх гөргөн анхуулж ажил төрлөөр сайнч байла тэрний Цэдэн Бал даргын одоо юу яах нөгөө ажил явуулах төг лозунгч авчээла би их бас тэр үед залууч байла сайн ажиллажсэн үед маань таарсан ер нь л би баг бурхамтай адилхан зүйрлдэг дээ. Мэдэн Цэдэн Балгч нь улс төрийн том зүтгэлтэн байсан. За ямар одоо хүн гэдэг айлтгийн хүн байна. Даусцсан. Ер нь одоо тэр хүний тухай ер нь юу хэлмээр байна? Тэр хүний тухай юу? Тэгэл Монгол улсын баатар тэгэл Монгол улсын хөгжил тэр Юмжагийн Цэдэн Балын үед ид үйдээ явж ирсэн гэж хэлсэн. Аа төвхөн багшлыг шилжүүлсэн. Танай гişэл сургуулиудаар гişэлэрийн сургуулийн югаар ордог уу? Аа төвхөн гişэл ордог байсан. Цэдэн Балын тухай ордог. Орохгүй юу? Ордог байсан. Одоо нэг 10 үед очиж орохгүй байгаа. Ер нь одоо чи хэл зэрэг мэддэг юм. Яг нэг гişэлтэйсэн байдаг. Монголын орчин бид байдаг шүү дээ. Манай
мандрын үед төсөлдөр үнжил хийж бидний үдр зэрэгтэй болсон. Айхамштай хүмүүс нэг да. Монголд одоо тэрийг 40 жил барьсан. Энэ күний говьяг бол одоо Монголын ард юм хөчтрөөс ууш их гой гой ярьж ил тана телевизэр бас гой гаяад бүр бүр гой гоёын бүр бүр хийж яваа хөдөлмөрийн бүгдийн одоо Монголын ард юм мартах усгүй хүний нэг нэ. Тэ. Ер нь бас мартахны хэвдлээс гараад байгаа шүү. Энэ талаар ер хүний үед. Гэхдээ ер нь уусчууд тутва тэр тутва манай давсчууд мартна гэж бол байхгүй. Энэ хүнийг энэ хүний төвхтэй багчуудтай хэлэхэд одоо энэ хүний төвх намтрыг одоо бүр багаас нь л энэ сургууль номоор кичээлийн одоо уруулж зааж энэ бодлоо 1100 жил одоо нэг тохоох сустал хүний нэг нь энэ юм тий. Энэ хүмний гавьяг бол Монголын ард юм нүлээд нүлээд барахгүй. Энэ хүнийг шүтэж энэ хүнийг биширж уусан хүн бол сайн сайхан юу. Манай одоо Монгол улсыг 44 жил өдрөд ийм сайхан хөгжил одоо юунд хэрэгсэн би нутгийн ханадаа тэр их том хүнд их баярлж сэтгэл өндөр явд юм аа. Өөрөө бол улс аймгийн давсчмын юм хөө. Тэр да зүрхтэр тэр би ийм байс ярьж ясныг сонсоод их баярлж байдаг. Тэр өдөр би 91 дээр энэ юунд оролцсон. Одоо манай Монгол орны одоо тийм олон жил инхээр одоо дэлхийд одоо танигдсан орон болгож ингэж одоо өдөрлөж явсан хөө. Ингээд одоо тэр үед би оролцноо. Тэгэхээр хүүхд залуучууд хандаад бас юу гэж хэлмээр байна? Манай одоо хүүхд залуучууд одоо энэ мундаг том Монгол улс төчөөхөд дэлхийд одоо алдартай нэрцүүтэй ийм сайхан алдартай хүнийг дурсан санаж аав ээжээсээ ахын дүүнээсээ одоо заавал одоо энэ хүний төлөө юмыг одоо энэ яаж явуусан тэр ном зохиолын ном шиж сайхан танилцуул энэ одоо их хэрэг юм байгаа юм шүү. Миний одоо хүүхдүүд дүүнэр одоо надтай л хөгчөөж явах бүгдийг мэддэг. Одоо дэлхий дээр одоо нэр нь одоо том хөө. Надыг одоо бараг 30-аад нас гараад явж байхад л Монголын одоо Азийн намхан цагаан гэдэг нэртэй алдартай дэлхий дээр тийм хүн явсан юм аа. Ийм одоо яг одоо данч жоохон муугар одоо хөгжгөл болсон би харамсч явдаг. Ийм ирхүүл байна. Цэдэн бал даргын ямар хүн байс гэж болж юм бэ? Сайн хүн байл. 44 жил төр ороход бол одоо ийм хувирлтгай сайхан тэгсүүлсэн төр байсан. Ийм тэгт залуу ажил төрөлтэй. Амьдралтай байсан нь юу? Одоо бүр саарлаа. Тэдэг хөвч ажилч байдаг ба амьдралч байхгүй. Ийм хөх нь өлмөлний имлэг нийгмэр л. Ийм цэдэн болоноо 44 жил төр ороход сайхан даргал гэж би боддог. Би тэгт Монгол дотоод хөдөлсөн намын гишүүн санаатай байгаад болоо. Малчинч байсан би. Иргэд гэмгэл байсан дээ илүү одоо их хүн наарсан цагт болсон одоо нь би их юм хөдөлж боллоо. Эний юм мэдээгээр одоо хүмүүс хэлэх ирчих хөө юм болов. Ийм л юм байна хөөх. Одоо би чинь ямар хэвтэй амьдралтай бол дэмий хөөхтэй. Кивтлгээ санал би хэвтэй наяа хөрч юм ч одоо. Энэ дүрх чарт маргар өрөчхөл таг боллоо. Ийм л боллаа гүйх. Одоо хүсэл амьдрал хоостын гэдэг үгт бас амьдрал ямар хэвтэй залгаад юм. Бидний хийсэн өлөн лэлэн тагаад хоол хайхна дурлын хэсгэл амьдрч яана лөө. Юу цэдэн бол Монгол улсын эх орны дайны жилүүдэд болон социалист нийгмийн бүтээн байгуулалтын жилүүдэд 44 жил удирдсан 20-р зууны манлай улс төрийн зөвтгөлтөн гэж зөвөөсөөр тодорхойлдог юм а. Монгол орныг олон жил удирдсан түүхэн хүний нэгэн цагт намаас хөөж бас эргүүлэн гишүүншлийг нь сэргийжсэн түүхтэй. Дараагийн мэдээ хүргэе.
Интернет, Facebook, Twitter хуудасаар аймгийн засаг дарга ажиллах өгөх гэж байна. Дэд сайдаар томилогдсон гэсэн мэдээлэл цацагдсан. Тэгвэл аймгийн засаг даргаас энэ талаар хэр бодтой болохыг тодорхойллоо. Интернет сошиал орчноор аймгийн засаг даргаыг ажилласаа чөлөөлөгдөн дэд сайдын ажил томилогдох гэж байгаа гэсэн мэдээлэл цацагдаад байгаа. Энэ талаар засаг даргаас тодорхойлоход үүрэгт ажиллах хугацаа нь дуустал гүйцээ чихээс гадна мөрийн хөтөлбөртөө тусгацсан ажлуудаа дуустал хийх төлөвлөгөөтэй байгаагаа хэлээд замын дундаас журмын нөхтөө хайж явахгүй гэсэн тайлбар хийлээ. Тэгээд таг уу мэдээлэлүүд яваад. Намайг дэдсэд болох гэж байгаа. Хот явах гэж байгаа. Хаанаас явуулаад байгаа мэдээлэл сайн мэдэж байгаа. Огт тийм бодол байхгүй. Би тэр замын дундаа нөхтөө орхиод явдаг ч юм биш. Энэ бүрэн эрхийн 4 жил хугацаанд аймгийн засаг үүрэгт ажиллаа хий. Өмнө тавьсан зорилтоо хэрэгжүүлнэ. 2016 он сонгуульд ард түмэндээ хийсэн үхтэй хийсэн ажилтаа дахиад сонгууль удирдах тав. Тэрнээс бас наацсаас нэг жижигхэн албан тушаалын төлөө нэг дид сайдын төлөө нөхтөө орхиод өмнөө тавьсан зорилтоо умартаад хувийн ашиг сонирхлоо хөөгд явдаг хүн би бишээ. Тийм учраас намайг явуулна гэвэл үгүй гэж хэллээ. Харин надтай харин нэлээд утах байх шүү энэ баахан яриа гаргаад болсон. Надаа салыг гэж бол тийм амар салахгүй байх. Тийм л мэдээлэл өгөх юм аа. Тэгэхээр аймгийн засаг дарга энэ ажлаасаа бүрч төрийн дэд сайд болон гэсэн мэдээлэл худал боллоо. Сонгууль болох төхлөө энэ хитгэн сард хин гэж засаг ноён ирж бас нэг өөр тушаал шийдвэрээ гаргаж иргэдэд сайн муугар нөлөөлөх бол гэсэн айдасгүй байж болох нэ. Дараагийн мэдээ хөргий. Хөдөлмөрийн үндэсний намын салбар хорог байгуулах хурал болж өнгөрлөө. Энэхүү хурал хөдөлмөрийн үндэсний намыг дэмжихээр Ус нутгийнх нь өргөнөөр хамрагдлаа. Өчигдөр хөдөлмөрийн үндэсний нам манай аймгийн иргэдийг хамруулсан салбар хорог байгуулах гишүүд дэмжигчдийн эсвэл хурал амжилттай зохион байгууллаа. Өнөөдрийн байдлаар хөдөлмөрийн үндэсний нам 20-д 1 хорог байгуулсан байна. Цаашид хөдөлмөрийн үндэсний намд бусад аймагт салбар хорог байгуулан гишүүд эсвэлх юм байна. Тус хурлаанаар намын хорооны дарга тэргүүлэгчдийг сонгосон бөгөөд дараагаар хөдөлмөрийн үндэсний намын нарийн бичгийн дарга ган тулхыг сонгосон байна. За өнөөдөр хөдөлмөрийн үндэсний нам Ус аймагт намын хороо байгуулах анх дахь хурлыг зохион байгуулж байна. Яг одоо бол хөдөлмөрийн үндэсний намын хороон дарга гэж сонгох үйл ажиллагаа явагдаж байна. За манай намын үзэл баримтлал та бүхэн мэдж байгаа хүн дээд үзэл баримтлал гэж. Энэ үзэл баримтлалынх нь гол үндэс нь юу вэ гэхээр сүүлийн 25 жилд нийгмээс хаягдсан хамгийн том үн зүйлс маань монгол хүн өөрөө юм. Энэ хаягдсан үн зүйлсийг хүнэ бид дээдлэнэ. Бүх бодлого шийдлийн төрөнд монгол хүн өөрөө тавигдах ёстой юм аа. Нийгэм өөрөө 25 жил явж ирэхдээ хүний хайсан нийгэм хүний хөдөлгөөн ажиллагаа байсан. Хүн өөрөө маш үнгүүцсэн. Үн зүйлс байхгүй болсон тийм ээ. Хүн өөрөө үнгүүдэн гэдгийг юу гэж харах вэ гэхээр хамгийн түрүүнд бид нар цалин хөлсийг хараад үзье. Ямар их хэмжээний залуусаа бид гадаад руу цагаачлаар алдаж байна вэ тийм ээ. Энд их ажлын хөдөлмөр, ажил хөдөлмөрийнх нь хөлс үнэлгээ бага байгаа учраас мөн үн зүйлс байхгүй болсон гэж ярьж байна. Энд юу гэсэн үг вэ? Шударга ашиг болсон. Тийм ээ. Үн зүйлс байхгүй болсон гэдгийг бид нар ганцхан ямаар хэлж чадна. Айгу энгийн жишээ. Жишээлбэл нийгэм болоод хувь хүн хоорондын дүрм зөрдөг юм тийм ээ. Одоо үр хүүхдээ бидгэр орондоо хүмүүжлэхтэй зөв шударга хүн болгоё гэж мэрийж хичээдэг боловч нийгэм маань тийм биш болчих. Бидний хүмүүжлийн дүрм, бидний явж байгаа нийгмийн дүрм хоёрын хооронд маш их зөрчил байна. Энэ бол үнд цус алдсны хамгийн том жишээ. За манай намын хүн дээд үзэл баримтлалын голд хүн өөрөө байгаа. Бид ямар нэгэн ийзэм, ямар нэгэн тунхаглал, ямар нэгэн гадны үг хэлгүүгээр Монгол улсын төлөө зүтгэх энэ намыг бол үүсгэн байгуулж байгаа юм. Энэ намын үйл ажиллагааг явуулж байгаа үзэл баримтлалын төвд Монгол хүн байх бол. Тэр үнд зоригт өнөөдөр бас намын хороо байгуулаад хэмжигчтэй зогслоо. Тэрлэгч иргэн сонд хэдэн хүний бүлгүүд байгаа. Тэргүүлэгч нь одоогоор бид нэр одоогийн байгаа намынхаа дүрмээр бол иш хүртэл хүний бүрэлдэхүүнтэй сонгоно. Тэргүүлэгчдэр бол 5 хүнийг энэ ардсан зарчмаар танхим дотроос оны хуралдаанд хэрэгсэн оролцогч дотроос сонголт явууллаа. Намын хороон даргаар аймгийн намын хороон даргаар хөдөлмөрийн үндэсний намын гишүүн донорын ган тулгыг сонгоод байна. Яг ийм үйл явдал болж байна яг одоо бол тийм. Ер нь энэ дээр бид нэр нэмж хэлэхэд та таныг асуух гэж бодчихлоо. Би тэгээд яг өөрө хариулцээ энд асуух асуултын тоонд оруулаад манай намын гол онцлог юу вэ? Үзэл баримтлалын хувьд Монгол хүний төлөө нөгөөний гол онцлог бол манай дотоод үйл ажиллагааны зарчим байна. Бид ямар нэгэн хэрэгэл гахуу тодорхой авлигын хэрэгт холбогдсон хууль зөрчсөн үйлдэл гарах юм бол манай нам намын гишүүдээ өөрө шүүх тохиолно. Бид шударга байх болно ихнээсээ. Шударга байж ээж улс төрийг цэвэр авч явна. Бид тийм зарчим, тийм дүрмээр ажиллах болно. За баярлалаа. Өнөөдөр
Бид нар хөдөлмөрийн үндэсний намын Увсаа аймагт намын орог амжилттай үүсгэн байгуулах болон амжилттай болж өнгөрлөө. За иргэд маань маш их итгэвтэй олноро цугласан байна. 200 гаруй одоо дэмжигчд гişүүд цуглалаа. Тэгээ бид бүхэн хороогоо байгуулж байгаа гэдэг бол энэ намын ажлын Увсаа аймагт ажлын бол хамгийн эхний гараа. Одоо бид бүхэн нийт одоо гişүүддээ ихе одоо гişүүддээ хамтарч ажиллаад энэ Уснутгийнхаа Увсаа аймгийнхаа заашлаад Монгол улсынхаа хөгжлийн төлөө хамтдаа ажиллах болж байгаа даа. За би энэ ажлыг удирдах болж байгаа баяртай байна. За хөдөлмөрийн үндэсний намын 15 оны 5 сарын 4-нд шинжлэхтэн зохион байгуулагдсан. Энэ дээр бол улс даяар бол нэгэн хэдэн үйл ажиллагааг зохион байгуулсан. Тухайлбал хамгийн сүүлд бид бүхэн халах голын сам нутаг 500 мянган га газрыг чөлөөт бүс болгож байгаа асуудлыг эсэргүүцэж үндэслэлээ үндсэл судалгаатаагаар бид нар улсын хөрлийн бүх гишүүдэд материалаа тараасан байгаа. Увсаа аймгийн тухайд бол одоо бид бүхэн эхлээд дөнгөж зохион байгуулалтанд орж байна. Өнөөдөр бол үүсгэн байгуулагдаж байна. За энэ үүсгэн байгуулагдаад өнөөдрийн хурлын дараа тэргүүлэгчдийн уулзаад бид нар хийх ажлынхаа төлөвлөгөө гаргаад ажиллана. Бид нар бол хийх юм иргэдээс одоо иргэд саналаа хэлж байна. Маш их ажил байна. Хөдөлмөр үндэсний нам Монгол хүний төлөө авилахгүй улс төр шударга хэсгийг эрхэмлэн ажиллах юм байна. Тус нам одоогийн байдлаар 4000 гаруй гишүүд дэмжигчтэй болсон байна. 10 дугаар сард гишүүд дэмжигчдийн тоо өсөж 100,000-д хүрэнгэж хөдөлмөр үндэсний намынх нь өсөж байна. Дараагийн мэдээ хүргэе. Германы хамтын ажиллагааны нийгэмлэг аймгийн засаг даргын хамгийн газартай хамтран төрийн албаны мэрэгчтнүүдийг чадваржуулах төслийг 2 дахь жилдээ амжилттай зохион байгуулж байна. Энэхүү төслийн хүрээнд төрийн алба агшдад үр дүнгийн гэрээний талаарх сургалтыг зохион байгуулж байна. Германы хамтын ажиллагааны нийгэмлэг аймгийн засаг даргын хамгийн газартай хамтран төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн төслийн санхүүжилтээр төрийн алба агшдын ур чадварыг дэвшлүүлэх чадваржуулах чиглэлээр сургалтуудыг 2 сард нэг удаа зохион байгуулж байгаа бөгөөд өнөөдөр үр дүнгийн гэрээний үнэлгээ явцын тухай сургалтыг явуулж байна. За Германы улс орны хамт ажиллагааны нийгэмлэгээс Увсаа аймгийн засаг даргын хамгийн газартай хамтран төрийн шинжилгээ гүйцэтгэх чиглэлээр төсөл хэрэгжүүлж байгаа гэж хэлж байна. Энэ төслийн хүрээнд үдирдлийн бүрэн шаардлагатай салбарын Германы улс орны хамт ажиллагааны нийгэмлэгээс энэ төслийн хүрээнд сургалтыг засаг даргын хамгийн газар болон агентүүдийн хамтран сургалтыг зохион байгуулж байна. Тэгэхээр энэ сургалтын зорилго хамгийн гол зорилго юунд байх вэ? Төрийн шинжилгээг бас тодорхой нэг байгуулгыг хэрэгжүүлж хийж цаашаа аймагт төвшөнд энэ териологийн шинжилгээг хийх зохион байгуулах чиглэлээр ажиллаж байна. За мөн Германы улсын хамт ажиллагааны нийгэмлэг бол Усан аймагт дөрвөн талд хамтын ажиллагааг бэхжүүлэх чиглэлээр ажиллаж байгаа. Энэ хамт нийгмийн төвшөнд хамгийн гол зорилго нь төрийн байгууллага, төрийн бас байгууллага, дижитал үйлдвэрлэл, яг нь уулуурх гэсэн төрийн том байгууллагыг хамтарч ажиллаж төрийн ажлын үйлдвэрлэлийн цаашлах чиглэлээр төсөл хэрэгжүүлж ажиллаж байна. Тэгэхээр энэ бидний дундаа хамтын ажиллагааны сургалтыг зохион байгуулж чиг чиглийн хүмүүсийг хамруулж сургалтаа зохион байгуулж явж байна. Тэгэхээр 17 онд хүртэл хэрэгжиж төсөл юм байна. Тэгэхээр өнөөдөр манай аймагт төрийн албаны зөвлөлийн зөвлөх шаандаргаа сургалт зохион байгуулж байна. Төрийн албаачийн үр дүнгийн гэрээний үнэлгээ явц энэ талаар сургалт хийж байна. Хамгийн газрын бүх хүмүүсийг дараа нь бол байгууллагын дарга эхлэгчнэр юу агентлагийн дараа нь сургалтаа зохион байгуулна. Тэгээд 2 өдрийн хугацаанд бас энэ төрийн албаны агчийн үр дүнгийн гэрээ бас унавчтай зохион байгуулах чиглэлээр шинжилсэн гэрээг бас зөв зохион байгуулж хийх. Энэ үр дүнгийн тооц гаргачлал зөв тооцох чиглэлээр сургалтыг зохион байгуулж байна. За мөн төрийн албанд ISIS-ийн нэгийг чиглэлээр бас гэрлэгэд багшилсан сургалт зохион байгуулж байна. Бид нар бол анхны сургалтыг өнгөрсөн 6 сард авсан. Одоо 2 дугаарын сургалтаараа төрийн албаны стандартчлалыг бий болгох төрийн албанд ISIS-ийн нэгийг асуудлыг чухал болоод байгаа. Тэгэхээр энэ чанарын эзэлтийг төрийн албанд нэгтгэх асуудлууд урд нь бас нэг аймагт туршигдсан. Одоо 2 дугаар нь манай аймаг болж байгаа. Энэ чиглэлээр бид нар 2 дугаарын сургалтаараа төрийн албаны стандартыг юу ISIS-ийн төрийн албаны чанарын эзэлтийг нэгтгэх чиглэлээр ямар ажил зохион байгуулж үүднийг хэрэгжүүлэх гэсэн чиглэлээр сургалтуудаа зохион байгуулж байна. Цаашид төрийн албаны албан агшдын ур чадварыг дэвшүүлэхийн тулд тэдгээр тулгамж жаггүй асуудал судалгаа хийсэн үндсэндээр сургалт зохион байгуулах юм байна.
Дараагийн мэдээ хүргэе. Цахилгаан түгээх сүлжээ компани ажиллах хийж чадахгүй байна. Цахилгааны төлбөр хэтэрхий өндөр гарч байна гэсэн иргэдийн гомдол ирсээр байгаа. Тэгвэл энэ талаар аймгийн засаг даргын байр суурийг сонссон юм. 8-р сард 1 кВт цахилгааны төлбөр 8.3 төгрөгөөр нэмэгдэж, нэмэгдсэн үртгийн албан татваргүйгээр айлурх 95 төгрөг 10 мөнгөөр үйлдвэр аж ахуй нэгж байгууллагад 132 төгрөг 50 мөнгөөр уул уурхай олборлох боловсруулах үйлдвэрлэлийн төлөх тарифыг 159.9 төгрөгөөр худалдаж авсан. Мөн дээрээс нь цахилгааны эрчим хүчийг бэлэн байлгасан төлөө 2000 төгрөгийн сур хөрэмжийг авсан. Манай телевизийн болжоны бүшгэн нөтрүүлгээр байнга ярагдж байгаа асуудал болтов. Тэгвэл цахилгаан төгөөх сүлжээ компани үйл ажиллагаанд аймгийн засаг дарга ямар дүгнэлт хийж байгааг сонсоход төрийн байгууллага албан хаагчдыг өмөрсөн өгшөөс зайлуулах хэл суна. Алдагдaltaй ажилтг газар гээд иргэдийн нуруунд ирэх ачааг улам хүндрүүлэх хэр зүйд нийцэх вэ? Цахилгаан төгөөх сүлжээ компаниг хин алдагдalt оруулж байна? Том компани аж ахуй нэгжүүдээ. Хэдэн ядарсан иргэд нь хоногийн хоолоо боловсруулж идэхийн тулд цахилгааныхаа төлбөрийг цаг тухайд нь төсөөр ирснийг засаг дарга мэдхэн зүйтэй болов уу? Тэгэхээр цахилгааны төлбөр ярьж бид нар бодтой юм ярих хурал засгийн газар эрчим хүчний яамнаас нэг жилд 20 тэрбум төгрөгийг цахилгаан эрчим хүчний хөнгөлтөнд өг. Тэрний 8.6 тэрбумыг манай баруун гүрэн аймаг. Орос улбаны улсаас бид зүгээр сонссноор 120 төгрөгөөр 1 кВт цахилгааныг худалдаж аваад аж ахуй нэгжүүлэлт 90 төгрөг, айл өрхөд 60 төгрөгөөр өг. Тэгэхээр зөрүү мөнгө хаанаас өгч вэ? Усад аймагт татвар төлөгчийн мөнгө авч байгаа. Бид нар биднийг хямдхан тогтоо байлгах гэж Монгол Улсын засгийн газар бусад аймагаас авсан татваруудаас 8.6 тэрбумыг манай гурван аймагт зориулж өгч байгаа. Алтай уугийн засгийн газрууд цахилгаан үүнийг ганц нэмэг үлдсэн баруун бүсийг л нэмэгүү гэдэг авчулж чадсан. Сая эрчим хүчнөө зохицуулахороо шийдвэр гаргаад одоо бол болохгүй боллоо. Баруун аймаг гэдэг нь бол алдагдал хийх хэрэгс хитрлээ. Ийм учраас суур хурамжиг аваа гэж хэлээд эрчим хүчнөө зохицуулах хорооны даргаийнхын тушаал гараад баруун бүс нөхцөл одоо 2000 төгрөгийн суур хурамжиг авах гэдэг юм шийдвэр гаргасан байна. Тэгээ энэ болгон дээр энийг зөв ойлголт өгчих хэрэгтэй байхгүй. Өгтөө би чам дээр үгүй чи тэрийн тэр нөхдүүд нь буруу тайлбарлаж хэлээ. Зөв тайлбарлаа гэх юм манай юм ойлгод хүмүүс биш биз. Мушгад ах хүмүүс биш. Үнийг хэлэхэд нэг колоны л үн шүү дээ. Тийм биз дээ. Сард нэг колол уухгүй байлчилдэд манах. Колоны том софто кол хэд вэ дээ? 2700 төгрөг үстэ. Тэр колог л ууха байлчи болоо. Хариул юм биш үстэ. Колог уух юм шиг. Өчсөн чи. Гэхдээ ер нь би жишээ хэлж шээ. Би жишээ хэлж шээ. Жишээ хэлж шээ. Гэхдээ жишээ хэлж байна. 2000 төгрөгийг ингээл би колог авч уух болчихлоо. Тэр баталгаатай эрчим хүч амд аваад бид нарт бас Монголын төрөөс анхаарал тавьж байгаа 120 төгрөгөөр авсан цахилгаанаа 60-аар өгч байгаа хүмүүс бас яг хатдахгүй юм л да. Нэг одоо ингэ яг бодохоор эрчим хүчний газар одоо ажиллаа хийж чадахгүй байна. Одоо жишээ нэг айл одоо нэг шинжлэх 45 мянга гэсэн юм. Тэгээд бид нар одоо нэгжтэй мэдээлэл өгч бичлээ яаж хийх юм бэ? Энэ тийм асуудал л байна. Зүгээр нэг түүхтэй юм байдаг. Эрчим хүч ажиллаа хийж чадахгүй юм гээд нүү түгээх юм хэдэн байцаагчруудаа аваад ингээд зарим түүхтөө сумууд байдаг шүү дээ. 25% бичлэлт хийдэг сум би сонсож байсан. 35% бичлэлт хийдэг. Шин тогны хулгай хийдэг. Мөнгөө төлдөг. Бас та томоохон аж ахуйн үйл бүр төлөхгүй. Тас гүргээс урчд. Одоо шинэ юм юу вэ? Хөл нэгдүгээр дулаа. Бидний мэтгэл ав 98 сая төгрөг төлөөгөө. Улсын баяр хүртэл тогны тасцны санах юм. Бас энэ шин дулаан бас 30 гаруй сая төгрөг төлөхгүй бөө хэрүүл урвал болол тогмагийн тас таа яваадс юу болсон. Энд дээр ямар ба нэгэн дэнд болохгүй болол юм гэж байна. Алдагдал хэрэгс хитрэ болохгүй байна. Чүгснээ алдагдал. Одоо ингэж заагаад төлбөрөө төлж чадахгүй бол төлбөрөө төлж чадахгүй бол тэгээд эрэг чивтэр мэдхгүй л дээ. Зүгээр амар ярьж болохгүй л дээ. Тэгээд хамгийн хэлж шít би нэгдүгээр дулаа мэтэн нэгдүгээр дулаа мэтийн хүмүүс бол одоо жишээ нь барьцаалал мөнгө төлөхгүй гүрийгэл тэгээд тогмогийн тассан чинь тэгээд энэ үл үүсгэн бэлтгэж байгаа хангахгүй шүү аймаг чинь хөлдөө шүү гэдээ айлгаал. Тэгээд иймэрхүү барьцааны маягаар явдаг юм бол усаамагт олон жил болсон шít. Энийг нь аваачаад арт өмн ядуу байна, хэцүү байна. Та баргалда баатар урдаас нь асуудал шийдчихэж байгаа юм шиг яриад.
ялгаахын хэрүүдэн байсагтал зах хэрэг байдаг. Цахилгааны төлбөр хэдээр нэмэгдсэн айлдвэрх аж ахуйн нэгжвэрт 1 кВт цахилгааны төлбөрт хэдэн төгрөг төлдгийг мэддэггүй хүн цахилгаан төвөөсөлжэн компани үйл ажиллагаа ямар түвшинд явагдаж байгааг мэдэхгүй хаацал суух нарахгүй. Ард түмнийхөө төлөө ажиллан манаар төм нь ухаантай гэж хэлж ярьж үгээр цатгал суухын оронд иргэдийн эдийн засагт хүндрэл болж байгаа асуудлыг цэгцлэх талаар арга хэмжээ авбал яасан юм бэ? Хэсэг рекламын сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөр үргэлжлэх хүлээвч үснэ.